За ингээ шинэ жил болж байна. Айд бүхэн ширээгээ засаад, инээ төрөөр бэлхаад шинэ оноо октод билдэж байгаа. Яг энэ цаг мөчид одоо бид нар та бүхэнтэйгээ бас хөгжөлтэй, хөөртэй баярын ширээг чинь баярын гоё уур амьсгалыг чинь хөгжөлтэй яраагаар чимээ. Одоо ерөөсө урлагийн мэд чи шинэ жилээр ингээл хүмүүстэй үйлчлэн, хүмүүсийн баа баярын олон өнгө нэмэн, улам дөргөө олгоно тий. Тэгээ нэг шинэ жилийг бас сайн санаж. Нэг хэсэг нэг юм шинэ жилийн тэмцээнд агийх болсон байсан. За. Тэгээ хөдөлгч нь гарч ирээ. За тийм юм аваа дээр, ийм юм аваа дээр гэд. А тэгдэг. Тэгдэг. Тэгсэн чинь бид нар нэг бас тоглолтоор бөөнөр явж тайсны хард очсон. Ингээ яг тэр тэмцээнд явж байгаа нэг хараал байж л. Тэгсэн чинь нөгөө нэг хөдөлгч нь одоо тийм одоо юу ч юуч л дээ. Усны сав, 10 ширхэг усны таг, тэгээ шампансны ундаг, мундаг гэрэй. Яасан хийсэн авч ирвэл гэд. Тэгээ сүүлдөр аймс готор ороод эхэллээ шүү. За. Тэгээ бид санаанд ороод чинь чинь барын 1000 орчим хүний шинэ жилдээ байсан шээ. Тэгсэн гид нэг нүд нэг эвгүй марах бай. Юу хүлээгээ хаарсан чи нэг арнаага палаач ирээ өртөөс өгчсөн. Мандаач ингээ өндгөнээр хэлсэн. Тэр тэгээд тийм оолэр гэж байгаа юм уу? Тэгээ арчир гэж хэлэхгүй гэж байж байгаа байх. Аа. Би ингээ гид цаа чи юу хүлээгээ хэзээс гайхаа ороод нөгөө өчтөнийг шиг амдас юу өдрийг чи аваач дээ. Зөвхөн энэ асар мандаш юм. Би ч гэсэн нөгөө чи мандашаа шууд дээр. Би чи баттай байхаар бас. Тэр чи нэг алтан байгуулаг болохоор нөгөө нэг юм бас нэг бие барих нь гайгүй шүү дээ тийм. Энэ нэг юм шүү дээ. Хүмүүс чи яг тийм тэмцэн болж байгаа үед тэмцээнийг өдөрдж байгаа хүмүүг хараад хажууд нь юу гэж анзаардаг юм бэ тийм. Хажууд нь нэг ч юм анзаараагүй. Чи юу гэж хараад хатсан? Бид нар нөгөө тайсны нөгөө эсрэг талаас нь ингээд хайж үз. Нөгөө нэг хөтгөж байгаа ахын зогсож байгаа бүгд нь хараад байгаа. Тэр айнаа бол бас зөргтэй байна үзчихвэл бас те тань шинэ жилийн баярын минь төргий таа бол амир юм бэ хамгийн тэр айнаа л өөрөө тийм юм хийсэн мэдгүй юу юм бүх шинэ жил дээр бол дөргөө тэр чөлөөтэй сайхан байсан гэж жил ган судаар байв өдөр болгоо тэгээд тэгтээ дөргөө дөргөө гэхэд арай дөргөө юу юу хүмүүс анзаах би бол дэшиг веб чиг ингээд цуглуулж байгааг харж байсан тэгээд тэнцэн дуусан нөгөө чан чан сан гэдэг татгаад тэгээд яа нэг бодож байгаа юм бас яг нэрцэж байгаа шинэ жилтэй холбоотой бас нэг хөвжөлтэй явдал дурсамж зөндөл байдаг гэсэн үг л багш шүү. Нэг арга хэмжээнд л дуулж ирсэн юм аа бид нар. Тэгвэл манай хаку чаг н харагдаж байгаа шиг ийм хүн биш байхгүй өөр амар муухай их хорон санаатай хүн. Тэг яг тайзан дээр дуулжсэн чи артал яг ингээд энэ тэр алан байгуулагч тайз мэж жижиг юм байна шүү. Тэг ин толгойн ард ирчихэл. Яг ингээд дууд болж ирсэн чи арт чи гэнэ маа. Би чамаа хавгаа хийвэл би бүр юу дуулах бүрээс төөрөө тэр жоохон байж шаардлага чинь мөнгө чи хөрхмө чи ягаад ингэж үлдсэн юм бэ? Бүх хүмүүс яард очоод тэгэл яваадсэн бид нар бүр дуулах чадхаа байлаа бүр. Аа тэгээс тэ өгтлээ нэр өөр болохоор ямар ч юм юу ч гэмгүй сарав. Шамдаг дуулаа зөксөжсэн шүү дээ. Тэгээс шамдаг дуулж ирсэн чи хойгоор ингээ явах чихний хажуугаар ингээ өнгөрөх болгондаар нэг юм яриад юу яриад байгаа юм бол гэнгээ дууж явах гэсэн чи хажуугаар өнгөрөх болгондаа чихэх нөө ай май гэдэ. Тодор бид нар аймаг ингээ аймаг дөрөлтөө ороод болоо хажуугаар өнгөртэй ой ай чи даг юм биш тэмээ хүмүүс шиш хаагуугаас чи гэдэг ажил. Тэс үүрд дууж чадах байлаа өдрч үүр. Тэгээ нэг нөгөө хүмүүс ингээ хааг өөрө мэддэхгүй яваад байгаа болохоо нөгөө үзэж байгаа урд байгаа хүмүүс ч ойлгохгүй байна. Бид нэг инээлдээд сүулдэ ингээ микрофонуудаа доошоо буулгаад илгээ дарш өхрөлдөөд нөгөө дуу байхгүй байхгүй. Тэгсэн нөгөө хүмүүс нэг гайхаад хаку барь ганцаар юу ч юу юм шиг хажууд нэг харж зогсож байна. Фонтач овцсон овцтой харж зогсож байна. Тэр юм гүйл юм бас юм даа гэж. За тэгээ тав хүн дэ шинэ жилийн баярын мэндийг хүргье. Сайхан баярлалаа. Монголчууд мэн. Бичүү маань шинэ жилийн үеэр бас хөгжилтэй дурсамж бага насны ч юм уу те эсвэл ингээ дуу чуурдаад их олон байгуулгаар олон газруудаар бас хүмүүс баярлуулад явчихдаг үед бас хөгтэй явдлууд их болдог шүү дээ те. За нэг 3 жилийн өмнө болсон тохиолдол хамгийн дээр санаанд орж ийн. Тэгээд тийм хэлэхээр яг тэр хөгтэй ч юм уу хүмүүс яг өөр өөр хараад байгаа юм чинь ингээсээ
шинэ жилийн арга хэмжээтэй нөө хүмүүс нэлээ халамдаг жоохон оройхоо очичихгүй да найс нь. Яа өөр гадаад тоглолтоо явсараад уул жоохон ихээ авдаг хэрэгтэй байсан чинь тэр цаг нь өмрөө очицээ. Тэгээд нэлээ хүмүүс муудсан байсан. Тэгээд намайг мэдээж хүлээж байгаа жоохон тийм дургу байсан юм шиг. Яасан хүмүүс хоорондоо ингэ муудалцсан байсан. Ер нь жоохон бас уур амьсгал жоохон эвгүй болсон. Зарим нь бол баярлцсан. Нэлээ муудсан байна гэхээр чинь хүн жоохон муудалцсан. Үгүй эгүй эгүй. Ангид муудчихгүй да жоохон ингэцээсэн уурцгаа. Одоо одоо баярлаа баярлаа тэмдэглэчихгүй да. Петрүүдэн зарим нь хэргэлцсэн байсан. Тэрийг тэгээ муудах гэх юм уу? Тий, жоохон одоо халамдсан гэх юм уу, тий? Аа за. Тэгсэн чинь нэг настай байрыг тэр байгуулгын нэг настай байрыг нэг ах уу юм аа. Одоо нэг 60 маргарцсан юм уу, тий? Нэг одоо байгуулгын одоо юу ч хийдгийг ах мэдэхгүй наа. Тэгээд би ингэ гарч дуулаад хүмүүс босч ирээд аюу гоё дөргиал ингээл ядчихсэн. Тэгсэн чинь нэг ах үрдсэн. Яг хажууд ингээл гарч ирсэн. Хөөй. Аяган дуулдаа. Ямар ямар чаг дуулдаа. Гэт юу хүмүүс энэ толгой. Ой, гэт аксин. Аяган дуулдаа. Ямар муухай чаг дуулдгийг бэ чи. Аяга хөгж мөгж ба аясах. Би даралт маш их юу гэлээ нэг юм яриад. Тэгээ би ямар аага яриад байтал аавш гэт. Юу гэлээ. Юу яа тайлбарч ихгүй ясаа. Ямар тэрийг ах мэнээ одоо ч одоо ингэ тавихгүй болдгүй юм аа гэж хэлдэв ш. Тэгээд би нэг тийм хөгжөөд гарч ирээд яриад бөө инээд юм. Нэргээ модад өнгөрчихсөн тийм дураараа одоо юу гэдэг яах вэ одоо үнэн дураараа өөрийнхөө өөрөө тийм одоо хөгжим мэтэр гэж чангацсан байж магадгүй те Шинэ жилийн баярын мэнд төргий. За шинэ жилийн баярын мэнд төргий. Шинэ жил болгоно дандаа гоё дурсамжаар дүр өнгөрдөг. Тэгээд он солигдох мөч хамгийн гайхалтай мөч үүдэг. Тэгээд хамгийн гоё дурсамжтай мөчүүд бол баг насандаа. А миний хувьд бол хүүхдийн ордонд харшин шинэ жилийн олконд орж исэн. Тэр үед л маш гоё үед тэгээд тоглолт дуусчаад дараа нь гомсрунгаас бид нар бэлгээ авдаг байсан. Оо тэр бол эзэш мартагт гар гоё дуулж исэн байна тий. Тийм хоор зогсдог байлаа. Хүүхдийн ордонд байсан байн бүр тий. Гамбан манд тухай үед би чинь Борнуурын сангийн аж ахуйн сумын клубийн ялконд тий. Би тэр чинь бидэрт харшин ялк штэ тэгэл одоогийн яг байгаа Борнуурын соёлын төв намайг жоохон багт чинь нилээн том санагддаг байлаа. Тий. Би штэ хамгийн ё айлын хамгийн баг нэлийн зөнтлөл чи ялх засна гэж байхан засуулдаг байсан тэ мөнгөтэй болохгүй л аа нэрийн ялхын дээр мөнгө тавьдгийг одоо нэлийн дээрээс биднийг бол баг байхад л тэгж тавьдаг байсан тэ би ерөөсөө аваагүй шээ би ч ерөөсөө яг манай ихч тэгээд би ганцхан жил аваад дараас манай дүү төрчихсөн шээ бид гуру европоор нэг тоглолтоор явжсэн юм аа Шинэ яг шинэ жилийн үед чинь 10 сарын үеэр баггүй. Шинэ жилийн үеэр тэгсэн чинь Европ руу бид Польшд манай хур ажилт байдаг, хэвгүй. Имч. Тэгээ шивэд орох гэсэн чинь бид нар ороон герман тоглолцоо тэгээ шууд онгоцонд суулгасан. Тэгээ чинь бас нэг хил ус муутан ус чи хэцүү штеп чинь хил алц. Тэгээ үжисэн чинь найзууд гаргаж өгөөл. Тэгээ нөгөө ихч бид нар эрднээд тан хэвгүй юу? Шивэд үүдэг нөгөө юу нэг даматынхаа хөвд тавьчихдаг ч юм уу нэг уудтаа таамаа хэлсэн гинэ тээшэндээ хийгэрээ гар тээшэнд авч болтгүй шүү гэсэн чинь энэ гар тээшэнд авах болчихгүй юу манай чи тэнцээ нэг тоглолтын дараа бас нэг бүжигжүүлж байгаад төгтөд уулзаа бас жоохон цуумуу татсан явж байгаа шүү тэгэл онгоцондоо суулсан чинь шагаа өтөр юугаар нь яваа зоогоор нь яваад орчлоо тэгсэн чинь эрднээ бариад авсан төгтөд яас гэсэн чинь гар тээшэндээ нэг тангийн ийцсэн тэгээд тэр нь яаж яах тийм чичгэн чич уудтаа нутга цагаан цагаан байхгүй тийг нь шүү дээ Тэгээ барь тавсан. За архийн бол хураагаад хайчлаа. Юу л хийчлээ. Бас архи өгсөн юм шиг. Тэгсэн чинь манай уч амар язаг тахгүй. Манай амкийн газ язаг тань гэдэг өөрөө. Тэгсэн чинь нөгөөтөнд гарч. За энэ юу вэ гэдээ болоо. Тэгсэн манай уртаас табак гэдэг авайч. Тамих гэдэг авайч. Тэгсэн нөгөөт нь ойлгож байна. Яадаг табакийн гэж тэгсэн чинь манай он. Би нас чи танихтай байгаа шүү. Бүгд үнэхээр солиор юм. Санаа нь хамрын тамих гэж байгаа. Хамрын тамих чи яа. Бүр юу болоо? Царай сонин болоо. Тэгснэ цаанаас нэг хүнд уцаж баг буудаа цагтаа нар ирэл энэ чинь тойрч. Тэгснэ би тэр гэж жоо. Хоёр яв яв энэ үнэч авч үтээ. Хоёр онгосон таа суугсан чи. Бид гурвыг бид гурвыг. Гурвыг даа барьчихсан. Энэ бүр бид хоёрыг чирчж байгаа байхгүй юу? Үгүй ээ. Тэгээ бүр нэмэлт чирчлээ. Бүр хоёр цагтаа. Тэгсэн чил Нөгөө чи бид нар ийм юм наачч одоо ингэ уламжлалын юм нөгөө чи ойлгож байгаа юм байхгүй. Тамих табаг үнэлдэг табаг. Эсвэл бүр аптек бол явцсан. Ийм аптек. Тэгсэн чи сүлд дуурсан.
Яаж яана? Тэнгүүтэ нөгөөд чинь юунааса уучлаараа хараал ихтэй сайгийн болчихо. Тэгсэн чинь манай хүн хамтын сэтг гараад ирлээ. Энэ хар стаа Монголиа стаа гэж. Монголиа олдлээ дахшгүй. Бид бол тоочооч юм ба. А бас нэгсэн чинь ушкав ил ярьнэ. Чингис хаа дараа дараа зүх. Тэгсэн чинь онгоцныгаар ахмад бидрийг авах гэж байгаа. Би өмнө амбар нисмэр юм шиг. 30 минут хүлээгээл явсан. Нэг ахмад нэр бидээс уучлаач. Уучлаарай би одоо ингээ явахаас өөр арахгүй боллоо. Тэгээ надад аавуу шиг. Айгүй соёлтой юм шиг. Тэгэл ингээ яваад гэсэн чинь 83 гэсэн. За одоо баларч. Уцаагаад нөгөө нүхтүүдийнхээ нэгнийх нь уцсыг мэдхгүй. Ядаж уцалах уц байхгүй. Одоо ингээ баларч. Тэгсэн чил уудаас их дан. Нөгөөд ч бас зуумал цаа энийгээд багчаа хоорондоо ингээ ингээ энэ гур уудаг нэвэ гэж. Яцхтгүй л үлцөө нэрээс нь гурван тагчсан юм даа. Гэсэн одоо баг. Тэр яа хараар болтойвс. Тэгсэн чи сүлдтэй нэг одгад газар авсан байх. Тэгсэн чи манай сүлдтэй гэсэн. Тууцаж. Толгой дээр барьж чадсан юм шиг. Чингис хаа! Бичүү! Ийм ч аваагүй баяр. Чингис санаж. Тэгээ үсэн чи ашгүй нэг юу хэлээ. Баахан цагаалаад хүмүүс үчи нөгөө шинжилч. Өмнө тусаагаад нэг скопор харж байна гэсэн. Аа нэг юм яг уу тэгмээ шууд нүд нь хаяал. Адаагур юм шиг. Дараагийн онцсон суулгал гэж байгаа бол та. Аа. Аваанд гурд гэж шүү. Өөж юм шүү. Бисэн жаарын нөхөргийн соёлтой орчин шал ондоо юм би лээ. Тэгсэн чинь мань тэгэл яг нөгөө хитэн цаг суулаа. Тэг дараагийн онцсон 2 цаг. Та нар ингээд халуун дээр дамжиж явж шүү шүү гэдэг. Дамж хонцсон суулт. Тэгсэн чинь ангар олооч шүү. Яаж оч вэ? Мань шүү. Ам ам гатцсан гэж гачил юм байна. Тэгэл оч хамгийн ард очих 3 пөөвсөн гар ингээд зогсчихсан баг. Тэгсэн чинь амар гой 3 4 үгэнд чис гараад л ингээд алхаа. Бас нэг ер үнч нэг тийшээ харна шүү дээ. Гоёсч болцоо тэгэл. Манай гурлуу чиглээ л дээ. Гайхаад гэсэн чинь бид гур төр өгдөө. Аишээ өгнө. Аа. Үнхээр манай аваад цай манай. Тэгээ би VIP хаалгаад байгаа юм байна. Яг. Аа. Чиг яг очиг орсон дээ. Тэд үс бүх хүмүүс манайд гарсан манайгаар пэдсэн. Аа. Гараад чи дээ. Монгол ёстой. Тэж бид гур яг одоохон дөрөлт орсон юм аа. Тэгээ ер нь бол гадшаа татгшээ явууч мод тийчээсээс Монгол төрж одоо исэн дээрэ гэдэг түүнээсээс бид гурав ойлгосон юм аа. За шинэ жилийн баярын дугаар маань үргэлжилж байна. Одоо Fantastic Production-ийн залуучууд маань та бүхэндээ шинэ жилийн баярын мэндчилгээ болгоо. Төгжөлтөө яриа мэдээж хөг ишигтэй дуугараа бэлэг болгоно. Одоо зөвхөн мандрин гэл мандрин үнэтгэрэл ингээд шууд шинэ жил ингээд автоматар ингээд тавьж. Наад зах хүн болгоо ярина дээ. Тэгэхээр манай уухи их орно лээ гэдэг үү. Манай уухи бол тийм байх л та. Угаасаа өөр юм байгаа. Алин мандринаас өөр. Алин мандринаас өөр юм байна. Манай уухи ингээд алиалагч мандринч болоод. Аа юу яадаг вэ? Сургууль мургуультай нэг алиалагч энэ төр болчих юу байсан л та. Тэгээд алиалагч болох гэж боо юм болно. Тэр үед чинь нэг US малгай байхгүй. Зориулт юм малгайлгаа байхгүй та. Цаасаар байдаг шүү дээ. Тэгэнгүүт баатан цаасаар ингээд нэг бөөрөн хэлж ингэж хэрэг. Тэр дэх хамгийн гол нэг ялтганоох юм хэрэгтэй. Тэгэнгүүт гэрлэг ороод нэг ёлкны тоглоомч төв үед юм шилэн байдаг гэсэн чинь альмар шилэн тоглоом хагална. Тэгэл оо хагачлаач тэ дэрийг авч нэг наан тэ. Дэрийг дэрийг. Оо хамсаад байсан чинь шилэн юм. Хамаг тоглоом хагадаад дууссан. Тэргээр л чимдэг байсан чинь. Тэгэл хагархаа магархаа гээ нэг гоож юм гал болохгүй л гоож байгаа хагарч юм галаа тэгэл. Яг шинэ жил яг ингээд болж хахад гэрлүүгөө орч чадаагүй байх л бас гэдэг. Яраа л автобус нутгад нэг гараж ирсэн. Нэг манай ингээд БК хэлээ нэг гэрлүүгөө гэр нь болно драми театрт ойрхон бохгүй. Тэгээд талбай солин төв дээр илүү юм хийж байгаа. Яг 11:50 гээд гараад гүйсгэж байгаа. Гараад гүгээд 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 яж байгаа. Яг талбай хүртэл цагны хүртэл дан дан гэдэг чинь газар алгаад. Яг чи бүгд л он гарч байгаа чи. Өгөр гэрлэг бай гүйж исэн. Тэгэл он гараад алгаад шээ. Тэгэл өнгөрсөн. Яг гач алгаад шээ. Баяр болоод шүү дээ. Тарны өдрийн зүгээс бас шинэ жилийн баярын мэндийг хүргэж байна. Тэгэд шинэ жилийн гой дурсамжтай ч гэдэг юм уу хөвчлөлтэй ч гэдэг юм уу тийм гой дурсаар гой яриа байдаг шүү дээ. Тийм яриагаар бас үзэгчдийнхээ баярын ширээг юм даа. Хамгийн дурсалтай жил гэвэл зөндөл байгаа. А гэхдээ яг хамгийн нөгөө нэг югдгүүлээ нэг тийм хэд ер нь дандаа л нэг боддөг юм нэг л боддөг юм байсан да шинэ жил болоход гээд гэвэл Японд байхад шинэ жил болохоор л нэг ээжтэйгээ он гаргадаг. Шинэ жил болохоор л Монголдоо нэг он гарах юмсан. Монгол нэрээ он гарахад гоё шүүл гэж боддог байсан. Тэгэл шинэ жил болохоор л нэг бууз хийм.
Тэгээд энэ чинь гахааны махаар бооцیں۔ Тэгээд тийм бид Японд бол нэг яг шинэ жилийн гоё байх нь байдаг бүгдээр онгохот юу гэхдээ Японочд ч ялангуяа нөгөө нэг сарын нэг чинь Японы цагаан сар. Тэгээд тэрүүндээ юу яадаг анхаарлаа ач холбогдлоо өгдөг. Тийм болохоор бас нэг 12 сарын 31 нь бас нэг тэтлээ бас бид нар шиг тэгэж яадаг. Тэгээд нөгөө Монголынхон зэрэг нэг гоё тэгээ нэг чигээр байдаг байх. Харин тийм. Нэг хүмүүс ингээд нэг гоё байдаг шүү дээ. Талбар малбар дээр очивол тэрийг сандаг гэсэн тэгээл хамгийн нэттэй нь болохоор тэгээл нэг бууз хий нөгөөх нь гахаа махаар хий нэг тийм л зүгэж тээ. За тэгээд энэ жил бол сарнаа маань Монголд дээрэс нь бүр өөрийн гэр бүлтэйгээ одоо өнөр утгын болсон гэр бүлтэйгээ шинэ жилийнхаа баярыг тэмдэглэх нь байна. Тэгээд баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлаа. Гэр бүлийнхнийгаа одоо яг энэ битүүрийг үзээ суучих нь шүү дээ. Тэгэхээр гэр бүлийнхнийгаа бас хөвчөгөөд баярлуулад хоёлаас хамтдаа дуулъя. Шинэ жилийн сайхан дуугаар бас бэлэг барьцгаая. За. Ай. Хоёсоо аяга. Хайр дээр баяр минь түргийа. Өөртөө шинэ жилийн баяр минь түргийа. За. Хамтдаа дуулъя. Асан оганцна дуусан цагаан торгон омсгөлдөн цаан цаг чимэгэн сагсуусан цагаан торгон омсгөлдөн цаан цаг чимэгэн сагсуусан Йоза и зурдаг Монгол орныхоо өлчир жавхан бадрасан сүлт модны ханаадмаа өөдийн илчиг хариуцай сүлт модны ханаадмаар өөдийн илчиг хариуцай үжин дэвшиг ихшгэлээ Өлрөх жилиг бэлхасан Өрнөн надых бойнара Ухтых хоно мэр зацгай Өрнөн надых бойнара Ухтых хоно мэр зацгай Кар мелоди 2018 Шинэ жилийн баярын мэнд хүргэе! Шинэ жилийн мэнд хүргэе! Ухаа. Уучлаарай үзэгчдээ манай энэ зураглаач угаасаад байгаа. Би биш шүү гэж.